гүйцэтгэх авах хөстөө бид тэдний бага үйлчлэгээ аваад одоо авах хөстөө юу нь бол яг баян хүмүүс нийлүү үйлчлэг авж яана гэсэн тийм дүр зур гарсан. А мөн одоо иргэдийн шууд карманлан сүлж байгаа төлбөр их байна. Энэ төлбөрийг бууруулах чиглэлээр ажиллах хөстөө гэсэн ийм дүгнэлттэй гарсан. Honorable Minister of Health. Монгол улсын нэг хуанд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүний 2.4% нь эрүүл мэндийн салбарт зарцуулагддсан юм байна. Үүнийг 5 болгож нэмэгдүүлэх тал дээр анхаарах хэрэгтэй. Танай улсад зүрхний шигдээс цусгуралт өвчний улмаас нас арах хүмүүсийн тоо өндөр байна. Тэр дундаа ийм өвчний шалтгаанаар 30-аад насны залуус өвчлөн нас арах тохиолдол илбэг байгаа нь үнэхээр сэтгэл эмзэглүүлсэн асуудал. Тиймээс архи тамхины хэрэглээг багасгах, хоол тэжээлийн зөв зохистой хэрэглээг нэмэгдүүлэх тал дээр иргэдэд хандсан үйл ажиллагааг сайн хийх шаардлагатай гэж үзэж байна. Хүүхдийн эрүүл мэндийг урагт байхаас нэхэлж хамгаалах, эрүүл мэндийн даатгалын тогтолцоог өөрчлөх, иймийн зохистой хэрэглээг нэвтрүүлэх гэд эрүүл мэндийн салбарт хийгдэг шаардлагатай байгаа олон асуудлыг энэ тохимол тусгажээ. Тохимолоос гаргасан судалгааны үр дүнд үндэслэн олон өөрчлөлт шинжилт хийнэ гэдгээ ерөнхий сайд онцоллоо. Анхны шатны тусламж үйлчилгээ бол бас төдийлөн иргэдэд бол хүрэхгүй байгаа. Хоёр дахь шатлал гэдэг нь яг хоёр дахь шатлалынхаа ажиллагааг бас гүйцэтгэж чадахгүй байгаа. 3 дахь шатлалыг бол бид нар харахтаа бол манад үндсэндээ 3 дахь шатлал бараг байхгүйтэй адил болсон. Яагаад гэвэл тэнд одоо үзүүлэх ёстой тэр тусламж үйлчилгээ чанар шаардлага хангалтгүй байгаас болоод манай иргэд ихэнхдээ бусад улс орнд очиж бараг 3 дахь шатныхаа энэ одоо үйлчилгээг авж байгаа. Бид нар байгаа байдлыгаа бол маш их тод тал талаас нь ярьж шүүмжилж ойлголцох учиртай ингэснээр энэнийг шийдэх арга замуудыг олно гэж бодож байна. Манай улсад бас нэг хийх зүйл бол онцлогооны асуудал байгаа. Ялангуяа хөдөө орон нутагт онцлогоо бид ерөөсөө хийж олигтой хийж чадахгүй байгаа. Манай улсын эрүүл мэндийн байдал 20-р зууны сүүлийн хагасд эрс сайжирсан. Энэ нь цаашид ч эрчимтэй үргэлжилнэ гэсэн таатай мэдээ байна. Гэвч халдварт бус өвчний өвчлөл нэмэгдэж байгаа. Мөн асагдмал орон нутгийн хуамд эрүүл мэндийн тусламж үйлчилгээ хүрэхэд хүндрэлтэй байдаг зэрэг энэ салбарын тогтолцооны өмнө тулгамдсан бэрхшээлүүд олон байгаа тул эдгээрийг шийдвэрт анхаарлаа хандуулна гэдгээ шийдвэр гаргагчид онцолж байсан.